Манай өмгөөдөгч хонтол гаргасан. Миний зүгээс ч гэсэн бас хүсэл тавьсан. Тэр нь юу гэхээр таван толгой асуудлаар яриад байгаа шүү дээ. Тэгэхээр таван толгой асуудлаар шийдэл юу гэдэг нь элбэгдэржийн дэмжлэгтэй гэдэг нь ямар дэмжлэг юм? Яг хараа тэр хүний дэмжлэг нь хордлон сүйтгэх ажиллагаа болчтгийг тэрийг тодруулах ажлыг мөрдөн бацаалтад буцаагаад тодруулаач. Би бол их хурл засгийн газрын шийдвэрийг хэрэгжүүлж тэрнийхээ төлөө хэрэгтэн бол яллагдчих болчаад явж байгаа шүү дээ. Тэгэхээр их хурлд өргөн барьсан ерөнхий сайд сайхан бэлэг тэр өргөн барьсан төслийн хүлээж авсан их хурлын дарга энх болдыг бас энэ хэргийг бүтэн шүүхэд ажиллагаа явуулахад бүтэн болгож өгөөч гэж хэлээд дээр нь энэ хэргийг тойроод улс төржилт явуулж байгаа учраас Монгол улсын ерөнхийлөгч Баттулгач нь бас 100 жил үнэгүй өх гэсэн гэж худлаа яриад нэлээд улс төржүүлсэн шүү дээ. Тийм учраас юуг үнэгүй гэдэг байгаа юм, юуг 100 жил гэдэг байгаа юм тэр талаар ерөнхийлөгч Баттулгаас мэдүүлэг аваач. А дээр нь хортон сүйтгэх гэдэг нь үндэсний аюулгүй байдалтай гэж холбоотой буруутгаад байгаа учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дээр ганц хөөс мөрдөн байцаалт мэдүүлэг авч гисэн. Тэгээд энэ бүх юмуудыг бол шүүх хурлаан дээр ярилцаж шийдъя. А ер нь шүүхийн хурлын тавыг гаргах чая гэдэг шийдвэр гаргаад өмнө сарын 23-нд шүүх хурлд харуул. Та бол өөрийгөө буруугүй гэж үзэж байна уу? Өгт юм буруу байхгүй. Эхлээ уруулан ашигласан гэж бас нэг ял. Оо яг нэг хэргийг хоёр талаас нь хэлж байгаа байхгүй юу? Нэг талаас таван толгой гэрэг хурлын сүтгэх ажиллагаа явуулсан гэж нэг талаас шүүгээд нөгөө талаас таван толгой гэрэн дээр эрх мэдлээ уруулан ашиглаад Японы компани Sumitomo Marketing компани Шинхуа дав өрх алгасан гэдэг тэгж яллаад байгаа шүү дээ. Тэгээ үүндээ бол яг мөрдөн байцаалтаа явуулсан миний тавьсан өмгөөлөгчдөр дамжуул тавьсан хүсэлт бол тэгвэл үнэхээр тийм байгаа юм бол юуг давуу байдал болгосон гэж ойлгоод байгаа юм. Тэр давуу гэж байдгаа ойлгож байгаа юм аа нэгдүгээр тодруулах, хоёрдугаарт Японы Sumitomo хятадын шинхэ компаниас бас мэдүүлэг аа.